студид дээр ирэх давтан байрлал үзэгчтэй өнөөдрийнхээ ээлж зочдтой та бүхнийг уулзуулахыг бэлэн болсон байна. За бидэнтэй хамт тохионы хэлбэрч саран чимэгч манд хамт байгаа шээ маш их баярлалаа тань. За одоо бид автомат туслахтай миний хүлэмж зохиомжтойс 9 дугаар ангийн сурагчтай уулзах гэж байна. Студид маань Ангараман, за мөн Шин Эрдэн, за мөн Анар Эрдэн, Цэлмэг нар ирсэн. За өглөө нэмэн сайхан уулзсан байна. Баярлалаа. Яасан мундаг хөөхтөд вэ? Миний үлэмж зохиогдсон байна тийм ээ. За энэ бүхэн үнийг яаж эхлүүлвээ? Миний үлэмж зохиогдсон шалтгаан нь? Аа, ер нь бол бид нар ангиара багштайгаа нийлж агаад одоо бага насны сурагч нарт дүү нартаа хоолоор хангах тийм зорилгоор хийж эхэлсэн. Аа, за. Ер нь төслийн үрэнд эхэлсэн юм зүтэй. Тийм, төслийн үрэнд багштайгаа нэгдэж тийм санаа гаргасан. Аа. Мэдээж энэ ч нэг асуудал байгаа газар бол яг ийм бүтээгдэхүүн үйл ажиллагаанд ингэ хийхэд илүү амар болоод идэх шүү дээ тийм. Яагаад энэ асуудал гэж та хэд маань хамгийн түрүүнд харсан бэ? Энэ болохоор ингээд маа сургуулийн хүнсний хэрэгцээг хангах зорилготой гаргахыг бид нэр төслөөр хэрэгжүүлсэн. Аа. Тий. Яг одоо нөгөө хүнсний ногооны үнэ ер нь бол их өндөр байгаа. Тэгэхээр тэгээ тэрийг тацуулаад яг өөрсдөө болохоор сургуулийнхаа тийм хүнсний хэрэгцээг хангая гэсэн зорилготой гаргах энэ гэдэг хэлсэн. Гэхдээ энэ бүхэн чинь танаа сургууль дээр нөгөө Shark Tank зохион байгуулагдсан тий. Тэгээд таад манд бас төсөлд оролцох гэж үйл ажиллагаа эхлүүлсэн гэсэн тийм ээ. Тэгээд энэ талаар ярих үү гэдэг. Тэгээд ер нь бол энийг анги хамт олноор эхлээд тэгээд цаашаагаа ингээд манай анги маань ингээд багууд нь ингээд хуваагдаад тэгээд бид дөрөв ингээд яг гол үнцэн ажиллагаа ингээд аваад үлдсэн. Тэгээд энийг цаашлуулаад тэгээд тийм сая төгрөгийн хэлтгээр тасан. Аха. Сая төгрөгийн санхүүжилт авсан юм байна шүү дээ. Баяр үргээ. Тэгэхээр сургуулийнхаа Shark Tank-д оролцоод сая төгрөгийн санхүүжилт авсан гэсэн үү? Баяр үргээ. Гоё эсвэл багтаа. Хөгжүүлтийн шатнд дээр өгцөж байгаа. Одоо тий. За танилцуул тий бүтээлээ. За. Андра танилцуулах уу? Андра танилцуулах. За тий. Одоо манай энэ хүлэмж маань одоо чигн хангалттай байх үед одоо доторх сенсор нь мэдрээд, мошн сенсор нь мэдрээд хангалттай байна гэсэн тохиолдолд одоо манай энэ одоо хүлэмж маань ажилтгүй яг хангалттай чиг нь хүрээгүй тохиолдолд одоо манай мошн сенсор маань мэдрээд энэ харагдаж мэдээлэгдсэн дээр одоо хай яа нөө лоо вэ нүг гэдэг тохиог бидэрт өгснээ хариуд одоо энэ гуурсаар усан дамжаад ирэхэд бол ажилтгаа гэсэн үг. Тийм ээ. Одоо бол ер нь бол нэлийн баг байна гэж үзээд ажиллаад байгаа юм шүү дээ. Энд чи мэдээлүүд нь бас гараад ирсэн байна. Тийм. А одоо баг байна гэж үзэж байна уу? Ажиллахад услахад билэг гэсэн үг үү? Нөгөө услааны систем нь болохоор яг цагаар явддаг гэсэн. А за. Тэгэхээр цагийн хугарын дагуу өдөрт нэг нэг услаа явддаг гэсэн. Тэгэхээр одоо харах услах болог байгаа юм тий. Сенсорсээ. За хол технологи тайлбарлая тий. Их ч нь бол хараад үсэн ойлгохгүй. Яг жоох юм яаж хийсэн бэ гэдгээ тайлбарлаач. Юу юу байгаан нэг бүрчлэн таад мань өөртөө угсарсан юм уу? Аа тэгсэн. Бид нэг яг анх эхэлж ер нь 6 дугаар ингээд орохдоо тийм онлайнаар Scratch гэдэг аппликейшн дээр тийм хичээл орддаг байсан. Тэгээд 7 дугаар ингээд орж ирсэн ер нь Microbit, Arduino-тэй танилцж эхлээд бид нэр холболтуудаа сурч эхэлсэн. Тэгээд 9 дээрээ бүр наривчлаа тэр мэдлгүүдээ нийлүүлээд ингэж гаргасан байгаа. Тэгээд энэ дээр оролцсон юмнууд нь гэх юм бол water pump гээд soil sensor гээд тэгээд Arduino орсон байгаа. Тэгээд мотор байгаа. Зарим нь сайн ойлгосон гэдэг. За ерөнхийн нэг процесс нь хэрэгжүүлж байгаа. Дотор нь ямар ч зингээд ургамал байгаа. Тийм. За хөрстөө тэгэд яг нөгөө нэг одоо юу гэдэг нь яг зориултынхаа дагуу л ерөөс ингээд хийцэн байгаа гэсэн үг шүү дээ тийм. За түүн дээр нь болохоор яг энэ гадна байгаа энэ төхөөрөмжийг бол тайд манд бүтээсэн байгаа тийм. Энэ төхөөрөмжийнх нь гол одоо шинэ процессыг танилцуулахгүй. За гэрэл нь үүсэл утгачтай баг тийм. Гэрэл нь болохоор нөгөө нарны гэрэлийг олох зорилттой. Тийм нөгөө харах орчинд болохоор ингээд нарны гэрэл болохоор ургамал орохгүй. Тийм болохоор тэгээд энэ чинь яг дотор нэг юм нэг химжигч байгаа. За тийм сенсор гээд энүүгээр болохоор ингээд хөрснийхаа тэрийг химжээд тэгээд тийчийг нь химжээд тэгээд энэ чинь нөгөө дэлгэцэн дээр харуулах зорилготой. Харин одоо энэ дэвшилсэн байгаа. Тэгээд бас одоо нөгөө мотороор ингээд энэс бас татаад аваад нөгөө тэрийг болохоор ингээд цаг өгцөө. Өдөрт нэг удаа эсвэл ингээд энэ болохоор ингээд 30 минутанд ингээд байн байн гээд дэвшилт оршлоод ер нь бол тийм зорилттой явагдав. Тэгэхээр кодинг бичдэг гэсэн үг үү? Кодинг бичдэг. Тэгээд гол ажиллагааныхын кодинг та ихлэ тайд манд биччихэд тэгээд түүнийгээ оруулаад энэ бүхэн холболтой хийнэ. Аа за за за. Сүхэд тийш харуулж болох уу? Юу ургаж байгаагаа? Аа за. Алиг чи барьж. Оо зүйтэй. Ихэ татар. Өгөрцөй. Өгөрцөй тий? Өгөрцөй. Өгөрцөй тарьж байгаа тий? Ши өгөрцөй тарьж байгаа. Аа тэгэхээр энэ саяны энэ хүнс юу хөрсөнд байсан энэ маань мэдрэн гэсэн үг үү? Аа тэгээ мэдрэгч. Өргөдөө мэдээ энийг харуулаад тахь. Аа за энэ шүү. Энэ нэгэ хөрсөндөө хийснээрээ энэ нь одоо дамжуулалт өгөөд тий. Мэдээлэл өгөөд тэгээд
нөгөө чигээ химчгэнэ штэ. Энэ тэр угаасаа байдаг технологи юм уу? Та хэд маань ингээд байдаг технологи. Байдаг технологи. Гэтэ код болохоор яг өөртөө. Код юм уу? Код байна штэ. Оо энэ сайхан ургацсан биш тий. Тэр бас тухгүй чигт бай тий. Энэ хэрэг хэрэг хугацааны ургалт бай. Энэ болохоор яг сарын өмнө яг сарын өмнө үрчлэг анх үртэн тарж эхэлсэн. Болохоор нөгөө герман сорттой одоо нэг хагас сарын дараа хүлэмжлөө сольлох гэсэн бодолтой байна. Аа. Оо энэ тэр чинь бүр үрээр хэр чин тайд гой бүр ингээд навчлахын хүртэл хараад байгаа юм шүү дээ. Тэгээд удахгүй цэцгэлээд эхлэх юм. Тэгээд үргэж тэмхэн. Тэг үргэж тэмхэн. Жинчиг миний үргэж тэмхүү. Бүр том том том. Оо. Тэг энэ болохоор энэ зөв үргэлжлэх нь зөвсөн байхгүй. Энэ болохоор нөгөө жинхэнэ авчгаад энүүгээрээ дамжуулж ургахдаг одоо ингэж гараад эхэлсэн байна. Үгүй ямар хөргийн энэ үргэлжлэх юм хийх авчгаар ярьж байна шүү дээ. Энэ үргэлжлэх тэрхнийх нь авч юм байна тий. Энэ бас гарцсан байна тий. Аа за за. Шахалт ингэ дарахаар ингэ чимчгнээддэг юм авчтай тий үргэлжлэх нь жоохон тий. Тэгэхээр энэ миний хүлэмж таад маань томруулж болно гэсэн үг үү? Боломж та. Энд хөрмжийн хадаг юу? Тэгэхээр энэ дээр ирээдүйд одоо жишээ бид нар ер нь сургуулаасаа ялцж байгаад нутаг нэг газар авдаг ч юм уу тэгээд тавсаад хийх тийм төлөвлөгөөтэй явж байгаа одоогоор. Өөр хин тээ. Гоё юм аа. За буцаад ирчих үү? Гайгүй байгаа юм. За. Хийлээж явах та зүгүр үү? Хийлээж явах зүгүр үү? Аа за. Аха. Тэгэхээр таад маань гол зорилго нь энийг ингээд томруулад бүр том хэмжээнд болгох юм уу? Эсвэл за эхний хамгийн эхний үрсэлгээг л одоо бий болгох төрөмж юм уу? Энэ бүлэмж маань хослох бодолтой байна. А бүр аа за за. А энэгээр бол одоо үрсэлгээ хийж байгаа бол ирээдүйд бас нөгөө хамаа том бүлэмж болохоор бас адилхан автоматжуулаад тий энийг одоо хагас сарын дараа л ер нь суулгуулад одоо хөгжүүлтийн шатн дээр явуучихсан. За сая төргийн санхүүжилт авсан тий. Санхүүжилт дээр та хэд маань юу хийх гэж төлөвлөж байна? Эсвэл хийгээд эхэлсэн байгаа юу? А юу нэг хийгээд эхэлсэн байгаа. Тэр сая төргийн санхүүжилт дээр болохоор одоо нөө дараагийн том хүлэмжийн хавчмаа автоматжуулдаг ер нь тий. Хийж байгаа. Тий. Шийд боломжтой гэсэн үг тий. Сая ер нь ялангуяа нөгөө ногоо тарьдаг хүнсний ногоо чиглэлээр ногоо тарьдаг технологич хүмүүстэй ерөнхийдөө ялц зүйлээ авчна уу? А манай өвөө нөгөө агрономч юм баггүй тий. Аа өвөөсөө ер нь бол зөвлөгөө авсан. Зөвлөгөө аваад гэж. Тэгээ хамгийн ихэнд өргөж тэмхэх сонгосон юм. Цэлмгийн үед яг юун дээр нь ажилласан бэ? Би одоо энэ англитийн тогтсон байгаа энэ төмрүүдийн холбоод тэгээд дизайн дээр нэгээд ороод тэгээд инглит мидийн тогтоох ингээд одоо энэ лидийг одоо ингээд холбохын тулд ингээд ганах хэрэгтэй ингээд цавнаас нь салгаж аваад тэгээд тэр ганах мангалтын ингээд оролцоо тэгээд ер нь дизайн дээр л ажилласан холбоотой тэр. Аха. Тосморт нь бас өөр өөртөө харилцаг танилцуулаа тийм. Миний хувьд бол би үндсэн код дээр бичсэн гэж хэлж байна. Үндсэн кодоо бичээд тэгээд өснийхөө чигийг мэдэрч ийн үгүйг нь одоо шалгах зорилтоор код бичээд явсан гэсэн. Хичээсэн үү? Ирээшлээд байв. Яг бичгэд бол нэг хэцүү зүйл байгаагүй яг туршиж үтээд яг шалгах хэцүү байсан. Аа. Нилээх бүтлгүүцсэн үү? Гайгүй. Ер нь тийм. Жоо уцнууд нь сааж малаа жоохон хэцүү л. Аа, холболтын үед жоохон тийм байсан байхan тий. Тэгээ энэ болгон дээр нь багш нь тусалж зүгэлдэг үү? Тийм, багшаас асуугаар багш энэ одоо яах вэ гэж асуугаад ирэхэд бол багштай харилцаал өгдөг. Кодын үед тэгэхээр цоошин код бичнэ гэсэн үг үү? Эсвэл одоо ижил төстэй юмыг харж ийж хийх үү? Цоошин код шаардлагатай үед хараад шаардлахгүй үед өөртөө бичээд өгдөг гэсэн. Сэтгэлтэй энэ код бичнэ гэхээр л 9 дуурын ингээ өгдөгчтэй юм уу юм. За манай хин манай ангаргын манай та би ер нь бүгдэнд нь оролцоотой яваад ер нь жоохон ахалсан гэх юм уу тийм аягаар явсан. Аа ер нь бол цэлмэгээ ганцаар хийжсэн болохоор би жоохон дизайн талдаа яваад шинэ эрд нь андар эрд нь хоёроороо ер нь код эднэрээ бичүүлсэн. Тэгвэл оролцоо нь тэгвэл код дээр байх нь тийм. А тий код дээр бас нөгөө үрслэгээс болох тал дээр. А тийм ээ тий. Үрслэгээс болох. Ойр тойрны нөгөө хүмүүс нь яг ялангуяа арнамч учраас тий. Тун сонирхолтой юм аа. Таид манд гэхдээ яг үнэхээр 10 жил өгчтөд юм. Тий 10 жил өгчтөд. Би бүр яг ингээл оюутан үед одоо шинэ нөгөө нэг ялангуяа 9 хийлэгч юм бол тэгэл ихтэй сургалт ерөнхийдөө үздэг байсан шүү дээ. Одоо тэгэхээр ч бүр 10 жилээс ингээд үзээд өөрсдийнхөө бүтээлийг гаргацсан гэхээр сонирхолтой санагдаж байна. Иргэн тойрны хүмүүс нь энийг хараад ер нь юу гэж байна? Манайхыг магадгүй юм хүлэмжтэй болгоод өгч гэсэн тийм саналуд ирэв үү? Тийм. Ийж аваас тий. Үрхээ. Shark Tank сургуулийн Shark Tank-д ороод пич тавьж хахад ямар байсан сандарсан уу хэцүү байсан уу хүмүүс яаж хүлээж авч байсан? Яг одоо ялцсан болохоор. Аа. Тухай үед? Тухай үед бол ихтэлтэй лсэн л та ялах тэгээд. Хичнээн төслөөс шалгарсан юм бэ?
12 гэсэн баг. Оо. Айгуу олон төслөөс тэгвэл миний хөлдөмж маань их хөш шалгарсан байна. Тийм ээ. Бусдууд нь бас мэдээж их сонирхол татсан зүйлүүд та хэд анзаарчихсан уу? 11 бусад төсөл байгаа шүү дээ. Түүнээс өөр бас бидний амьдралд гоё хялбарчсан тийм технологийн шийдэлтэй зүйлүүд юу юу байсан бэ? Та хэд анхаарлыг татсан? Аа, ёо. Хараагүй хүмүүс тийм мэдрэгчтэй тийм робот хийсэн байсан. Надад тэр нэмэр сонирхолтой санагдсан. Ер нь таягтэй. Тий, таяг. Одоо урд нь юм байх юм бол хүн ч юм уу байх юм бол тэрийг мэдрээд дуу гардаг тийм төхөөрөмж байсан. Надад тэр нь амар сонирхолтой санагдсан. Тэр чинь 2 дугаар харинд орлоо тий. Тий, тий. Ухаалаг таяг 2 дугаар харинд орсон санагдаад. Тэгээ манай эд баг бас ах хүчэл таасан. За одоо цаашдаа яах чинь? Тэгвэл өшөө одоо технологи сайжруулах юм уу? Дараагийн нэг том хөлмж рүү орох гэж байна уу? Таад маань. Тий. Ер нь одоо нэг саяхан нөгөө нэг шагнал авчих шүү дээ. Тэрүүгээрээ бид нар шинэ эрдэнгийн лагер дээр нь тийм хүлэмж барих гэсэн тийм төлөвлөгөөтэйгээр тэр мөнгөөрөө одоо төхөөрөмжүүдээ аваад хий гэсэн зорилготой байж байгаа. Тэгээ бараг 9 сараас дүүнэрт та тэгвэл өгөрцөйгөө бараг нийлүүлэх юм шүү тий. Тийм үү тий. Энэ хүлэмжинд байхын давуу талын даа хэлэхгүй гадаа яг зүгээр ингээд зуны үлрэлд дулаан үлрэлд тарихаасаа юугаараа давталт юм болоо. Одоо энэ нэг хүний оролцоог гэсэн үг манай хүлээж байна. Ямар ч нэг хүн байхгүй одоо жишээ нь хүн ингээд өрөөс тэмдэг тариад яваад ажилдаа явж байгаа хагуурда ингээд те өрөөс тэмдэгтэй ингээд санаа зовх шаардлагагүй те ингээд яхаа услаал байж ин гэсэн үг. Тэгээ тэрийгээр давталтай. Тийм. Ирээдүйд тэгээд бүр аппликейшнаар удирдъя гэж бодож байгаа. Холбоос. Тийм. Тийм. Аа. За жинкнээсээ манай Shark Tank дормоор юм байна да. Тэ? Тийм бэ. Тэ? Дэрхшилэн Shark Tank дэртгэн бүртгүүлээд. Аппликейшны тэрийгээ эхэлцээ явж байгаа. Оо. За за за. Тэгэхээр одоо шинэ манайх чинь нэрс төр суур амьсгалтай шүү дээ. Тэгээ өвлийн үйлрэлд бол энийг гishtэ оруулж ирэл дулаахан газар тавиал. Жилийн бүр дөрөв үйлрэл чинга хүмүүсийн гоё юм шүү. Гishtэ оруулж тавина гэж байхгүй шүү. Гадаанаа бэж яхад л бол тийм нөгөө одоо дэлхийн таглаа эдгэр нь одоо жишээ нь хаагдаал дулаах байлгаж байна. Тэгэхээр ямар ч бараг гарч өөрөө хүрэх шаардлагагүйгээр ногоог авчих боломжтой гэсэн. Энэ цай автомат гэсэн тий. Тий. Шууд онгоц тий. За тэгэхээр цэлмэг хэдүүлээ ярилцлагаа дуусгаад хамгийн сүүлд нь хэлж өгөхгүй ер нь хүүхдүүдтэй тий. Өөртөө шинэ зүйлийг зохион бүтээ гэрээ альва зүйл ер нь бид чадахгүй зүйл байхгүй шээс оройлгыг хэлээд басая. Тий. Ер нь бид нар хүсэл мөрөлдөлтөө ингээд татгатаад энийг ингээд хийсэн байгаа. Тэгээд ер нь бол бидэрт ингээд муудалцах аймар их юм тохиолцсон. Тэгээд тэрэн дээр ингээд муудалцаа тэгээд би бинийгаа ойлгоод цаашдаа явсан. Тэгээд ер нь бол ингээд хөдөлмөр хүний хүндэлт юм байна гэдгийг бид нар амар сайн ойлгож авсан. Багийн ажиллагаа их чухал гоц. Тийм. Зя маш баярлалаа. Баярлалаа. Маш гоё тийм инновацлог шинэ бүтээлэг ингээд бидний санал болгож байна. Тэгээ бидний бол одоосын яг нэг асуудалны үе юм бол хүмүүсийн нөгөө одоо ямар үнэлгээтэй байгаа вэ гэдэг. Тэгэхээр гэрээний нөхцөлд өөрөөсөө яг юм гоё жижиг миний хүлэмжтэй болоод шинэ бүтээгдэхүүнүүдийг бүр ингээд гарал үүсэлт нь тодорхой гэдгээр их давуу тал онцлогтой байна тийм. Тэгээд гол нь 9 дугаар ангийн хүүхдүүд маань энэ бүхнийг өөрөө бүр эхнээс нь эхлүүлээд хийсэн байна. Одоо бүр үүнийг аппликейшн цоорлуулад илүү ухаалаг болгохоор зорж байгаа юм байна. Тэгээд бүр том хэмжээгээр хийж бүтээх гэж байгаа юм байна. Тэгээд үүнийг нь бас сургууль нь маш гоё дэмжсэн байна. Үүнийг харахад таатай байла. За 9 дугаар ангийн сурагчдад болох ангараг зам мөн шинэ Эрдэнэ, Андар Эрдэнэ, Цэлмэг нартаа уулзлаа. Хөтөлбөрийн хэсэгтээ бид нэрн завсралнаа. Сургалгааны дараа үзэгчэд аа за дахиад буруу арчлаа. Энд бол сурчлаг мэдээлэл юм байна. Сурчлагын дараа иргэд олцлаа. За тэр дундаа бид Эмералд болон та бүхэнд өргөнө.